хотод Налайхын 4-р зөвлөлт чиглэлийн 25 км хата уучлалтаа автсан ашиглалтанд орж салбарын сайд өнөөдөр нээлтийн тооцоог нь хайлсан байна. Өнгөрсөн жилээр эхэлсэн уг замын ажил гэрээний хугацаанд бүрэн дуусч энхөө хүлээлгэ өгч байгаа юм байна. Төв аймаг нийслэл Улаанбаатар хоттой 2 дахь хата уучлалтаа автсамаар холбогдлоо. Инснээр энэ замаар иргэд зүүн 3 аймаг, Дорногов, Говьсүмбүр аймаг болон Төв аймгийн 7 сумруу ая тухтай саадгүй хүрэх боломжтой болж байгаа юм а. Жилийн өмнө Төв аймгийн 100 мод хот Налайхын 4-р зүрлэг чиглэлийн хата уучлалтаа автсан барих уг ажлын зардлыг тооцож 13.1 тэрбум төгрөг улсын төсөв цуглуулсан. Харин цаасан дээр тавьсан энэ тоо өнөөдөр бодит ажил болж байгаа нь орон нутгийн иргэдийн аж амьдрал болоод бизнесийн хувьд ч таатай боломж нөхцөл нээгдэн гэдгийг онцллоо. Энэ замыг барьж байгуулснараа манай аймгийн иргэд олон түмэнд ихээхэн аж амьдралын хувьд бизнес хөгжүүлэхэд олон талын сайхан ийм нөхцөл бүрдэж байгаа гэдэгт би бол эргэлзэхгүй байна. Энэ бол Монгол улсын төр засгаас орон нутгийн дэд үзэсгэлийг сайжруулах, орон нутгийн иргэдийн аж амьдралыг сайжруулах талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний үр дүн гэж бид бүхэн ойлгох ёстой юм аа. Зам дагаж хөгжил ирнэ гэдэг жил гарын хугацаанд баригдаж 100 гаруй хүний сэтгэл хөдлөмөр шингэсэн энэ зам Аз Европыг холбосон олон улсын автомтай шууд холбогдох юм байна. За тиймээс орон нутгийн хөгжлийн түүжээ болж байна гэдгийг мөн аймгийн удирдлагууд хэлж байна. Энэхүү зам нь манай аймгийн эдийн засгийн өсөлтийг анхад нөлөө үзүүлээд тасахгүй хэрэгжүүлэгчдийн хэрэгцээ нийцсэн ая тухтай аюулгүй чухал зам болсон гэдэгт зам болж байна. Автомыг улсын төсвийн хөрөнгөөр бүгд найрамдах хятад ард улсын барилга хот байгуулалтын 3-р барилга байгууламж компани барьж гүйцэтгэжээ. 25 км үргэлжлэх энэхүү автозам олон улсын стандартын дагуу баригдсанаас гадна гүйцэтгэгчийн зүгээс 2 жилийн чанарын баталгаа өгч байгаа юм аа. Түүнчлэн улсын хэмжээнд аймагуудыг хатуу уучлалттай автозамаар холбох ажил үргэлжлэн хийгдэж байна. Хөвсгөл гарнууд Өмнөгов аймгийг засмал замаар холбох ажил дуусаг байгаал Ирхонд Сүхбаатар Завхан Говь Алтай аймгийг хатуу уучлалттай автозамаар холбохоор төлөвлөжээ.